За ямар сайхан хөл вэ? За. Тэр минь яа. Өлсөж чи шүү, а? Дахиад нэмүүлнэ шүү. Үнхээр гоё болооч аа. Бана. Машина гаргасан юм аа, машина. Аа, за, за. Хүн яагаад эмтэн ондоо явах гэж чинь? Машина гарга. Та чи ямар сайн юм бэ? Би одоо гарлаа шүү дээ. Бана. Ахын орон та яга өөдөөс уурлаад байгаа. Юу уурлаа? Машина хурдан гараад. Чам тамаагүй. Миний асуудал. Гэрлээ чи намаа мартаа авсан байлаа. Чи яагаа урлаад байна? Йоо, чи ямар ядаргаатай юм бэ? Оо, ядар. Оо, минер. Яг хаалтан дээр ирсэн шүү. Тийм үү? Хөөе, минер. Хамаг асуудлаа хаалганы цаг үлтэй. За. Араас эс тэмнэ. Гэр чинь ямаа муутай байсан юм. Харилцаанаас хайр хүнд итгэл үүсэн хүүхдүүд бид аав ээжийн хайрын тусгал юм. Байна. Машина гаргасан юм аа. Хүн яагаад ийм зов? Бухимдхаас өмнө хүндэл, бүхнээс дээгүрт гэр бүл. За одоо гарлаа. Хайр нь гарч чадчих, хоёр хоол идчих за.